За сайн сонсогдсоо. Тэгэхээр 30 өдрийн челленжийг гүйцэтгээд Английнхаа сургалтыг үнгүй авах хүмүүс нэгээ тоглочихлоо. Тэгэд хүмүүстэй бүгдээрээ би видео кол хийхэд болохоор зарим нь ингээд өйлж одоо ингээд барийн нулимс асгаруулсан хүмүүс байна. Өөдөө сараа зүгээр инээгээд аа тийм үү за баярлаа гэх хүмүүсээ зарим нь болохоор ингээд баярлаж хөөрөөд тэ оо өстой их баяртай байна гэх мэтчлэн янз янзын хүмүүс байлээ. Гэхдээ бүгд ижлэхэн хэцүү гэж хэлсэн, хэцүү байсан гэж хэлсэн. Анх эхэлж хагаад ялангуяа эхний 1-2 долооног бол хамгийн хэцүү нь байсан. Яагаад гэх юм бол ерөөсөө ярьж үзээгүй, ерөөсөө ингэж бичиж үзээгүй, зүгээр л ном уншаал, юм сонсоол, бичлэг үзээл ингээд явдаг байсан чинь яг ингээд ярих бичих гэсэн энэ зүйлсүүдийг тийж дурсч үзэхэд бол санаа зовоод, гэрийнхнаасаа санаа зовоод, ерөөсөө ярьж чадахгүй асуудал их байлаа. Гэхдээ сүүл рүүгээ арга ивээ болоод нөгөө нэг 20 минут ярих хэвээр гэдэг чинь багдаж эхлээд 10 минут унших хэвээр, 1 цаг сонсох хэвээр гэдэг бүх зүйл нь багдаж эхлээд улам ингэ дуртай болж эхэлсэн гэсэн иймэрхүү ингэ тренд нэгсэнд харагдсан байна. Тэнгүүд яг юу гэж хэлгээд байгаа юм бол энэ бол боломжгүй зүйл биш шүү манахаа. Энийг үзэж байгаа хүмүүс бол ихэнх нь англи сурмаар байна гэж хэлж байгаа ч гэсэн яг үүндээ англи сурах тэр алхмыг авахаас айдаг гэдэг ч юм уу. Эсвэл ингэ эхлэхээсээ айдаг, эхлэхээсээ санаа зовдог, эхэлж юм бол алдчих үү гэсэн айдастай байдаг хүмүүс их байдаг. Гэхдээ яг үүндээ тэр айдсыг та нар эхний 1-2 долооногт бол яалтчгүй даун туулаад өдрөө болон тэр зүйлгээ давтаж хийснээрээ даун тулах зориг нь бол та нарт ингээд гарч ирэх болно. 30 өдрийн чаленж гэлтгүү. Өөрөө яг сурах хэв маягаараа, сурах темпэрээ, сурах тэр арга барилаа ингээд олоод тэрийгээ ерөөсөнд шантралгүйгээр, шантарсан ч гэсэн бууж өгөлгүйгээр эхний 2-7 өдрийг давцвал юм бол цаашлаад болохоор арай амархан болоод та нар өөртөө итгэлтэй болох болно шүү гэдгийг ингээд хэлмээр байна. Англи хэлийг бол хинч гэсэн тэр үнэхээр хичээгээд бууж өгөхгүйгээд шийдсэн байх юм бол хинт сурах боломжтой гэдгийг бол энэ 30 өдрийн чаленж бол нэгсэнтэй харуулж чадсан байна. Ялангуяа зарим сурагчдад нь бол яг үнэндээ үнэхээр тийм intermediate, upper intermediate гэдэг ч юм уу өндөр түвшний хүмүүс байгаагүй. Яг ингээд сууртай анхан дунд гэсэн түвшний хүмүүс айгүйх байсан. Гэхдээ тэд нар өөрсдөө гүрийгээд өөрсдийнхөө төлөө энийг хийж агаад нь би үнгүй сургалтаар ингээд шанж байгаамаа. Окей. Тэгэхээр 30 өдрийн чаленжийг амжилттай гүйцэтгэсэн бүгдээрээ баяр хүргэе. Өөрсдөхөө төлөө 30 өдрийг зориулсанд маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. Яагаад вэ гэх юм бол энэ бол та нарын өөрсдөө чинь гаргаж байгаа хичээл зүтгэл миний 3 сая хүнийг хүн болныг англитэй болно гэсэн зорилгод бол хувь нэмэр болж байгаа юм шүү. Тийм учраас хэрэв өөр хүмүүс энэ бичлэгийг үзэж байгаа бол та нарын хийгээд үзээрэй. Авахчлын чалж биш бол арай өөр зүйл их чамаагүй хийгээд бууж өгөхгүйгээр ингээд гүрийгэрэй гэж хэлмээр байна. Окей. За тэгэхээр энэ бичлэг ингээд дууслаа. Бүгд дараагийн бичлэгээр олцъя. Баяртай цаа.